Эй, за юан хшо. Яна. Юу сонсоод байгаа юм бэ хшо? Битэс. Нэр юм бэ чим тоо сонсохгүй штэ хшо. Энийг сонсоо юу? Жохон хэмрлэг үл шүү хшо. Тэг дээрээс нь фэйсбүүкийнхаа зургийг баатар тавьцаа юу? Эсвэл морь ч юм уу чон. Хэмртэйгаарэ. Эр хүн шиг байл шүү хшо. За. Happy much хоо. Юу ээ наа? Сайн уу? Сайн тэр яах нь ахаа ярина штэ. Өөр хөнт явж байгаа найз хүн до баригдчих. Йоо, одоо тэр хоёр яг салсан. Яа, бүр ингээд мэдмэр сагт бүр наад гутлаадах юм уу ингээд. Тийм үү? Ямар баларсан юм бэ? Одоо яана? Чи ч бод ямар байл хүүхэн шиг зантай бэрээ бичиж. Аа? Гү тэр хоёр нь сална байна гэж хамд юу н ямар хамаа байна. Байлэр ингээд хоб баадсан. Сэрчгийн зантай бичиж яас. Бир хүн шиг ооч хөөе. Хэнийг харах вэ? Байсан биш чулхуу дада биш ол ба биш аяда. Ой, уусларай миний хүлэн дээр гишгэлээ өрөө. Тэг хүлээ татахгүй байсан. Тэг уучлаарай гэж хэлчих ядаж. Чи од ирэм гэж ямар байлаа хүүхэн шиг татсан юм байна. Ир хүн шиг оож хөөе. Happy much чулхуу. Бага бүм уухгүй юм шиг би яг тасарлаа. Чи ч яа тийм сүртэй юм бөгөө яа. Хитэн сөөжмээр гарч чадахгүй нөө ер юм бий чи. Бүгэн шиг санаад тах. Алин юу ууч. Ер хүн шиг магараа. Сүтэн хүш. Байсан биш ч болохгүй дада биш ба биш аа да. Мама, wait. Хүүхэлтэй кино үзчихэд юм байлаа тахт яа тээ. Ийм юм байж бас арайч тийх үгүй. Ирэхдээ үзээ үлдв үсэн. Арчаагүй штий. Ир хүн шиг байгаач. Охин шиг зантай юм яа. Happy much хоо. Тамаа л. Оо за. Энэ одоо юун баг хөөх тос вэ? Наа чи хоолыд ийч чи чанд угаас хоолыд ийж төгсдөөс тээ. Гүй энэ чи яаж хийдгэн? Чи чад юм сүртэй мэр хүн юм биш зүгээр дууга идэж. Ир хүн шиг байгаач. Чиний юм ааш. Happy much чулхуу. На та бараа таврын гэж хуулгаас нь хурдлаарай. Нээ зүг хавцсан уу? Хавч чадсангүй хичээ. Хичээч ямар арчаагүй юм ирэм бийж хөөе. А? Хичээ харин намайг хутгалчлаа. Хөөе, хаалхэр чон хоёр шархаа гуравдлаа зүгээр болтын заа. Алио пяс босоод аваад ирэх ер хүн шиг байгаа юм чи. Гуравдлаа. Би сайн биш ч болохоо. Хай, Мишелэд а манай бичлэг та бүхэн маань таалагдж байвал лайк, шеэр, дарж бидний хэмжээрээ. Мөн YouTube суугаад манай орч бидэнтэй нэг. Түр баяртай.